Одоо тэгээд гэр бүлтэй болохоос айгу гоё, ээж болох бүр сайхан. Гэртээ арай ирэхэд ээжээ гэж гүйж ирээ. Ээжээ сайн уу гэж намайг ухтаал аваад тэрвэрдэг тийм хүнтэй байна гэдэг айгу гоё юм байлээ. Яг ингээл хэдий ядарсан ч гэрлүүгээ за ажлынхаа бүх стрессийг гадаа нь үлдэн шүү гэд гүн амьсгаа аваад гаргаал тэгэл гэрлүүг ордог байхгүй юу. Тэгэхээр яг миний хүү өөдөөс надад зүгтдэг байхгүй. Ээжээ гэл амар баяртай. Тэгэнгүүт чинь хараад ямар гоё тэр энерги шууд авч байгаа хгүй хүүгийнхэн хайрын. Ерөн гэр бүлтэй болох айгүй сайхан. Одоо ч нөгөө хуваалцдаг хүнтэй болцсон. Хэцүү юм тохиолдвол одоо хандаа хэлнэ тий. Тэгээд надад зөвлөгөө өгнө. Зүгээр яжаал заримдаа айгүй сэтгэлээр унаад ч юм уу дотор сонирн болонгот би нөхрөөгөө тэгдэв. Би ч ингээд чамайг яг нэг 15 секунд яг тврэт идэхүү гэл тэнгүүд манай ингээл амар чанга твэрэл ямар ч юм ярихгүйгээр зүгээр твэрэл тэгэл сэтгэл санаа сайхан болол явчихдаг. Тэгэнгүүт чинь анх болохоор ингээл тэгэнгүүт яач ийсэн чи зүгээр үү тий зүгээр штэ миний арай ингээл гэл тэгэнгүүт чимээг байж байгаа шүү. Нөгөө тврүүлэх гэсэн. Тэгээ сүүл рүүгээ мэддэг болсон. Би зөвлөгөө сонсгоогүй байхгүй юу? Тэ зөвлөгөө сонсгоогүй, тайвшрал сонсгоогүй. Зүгээр л яг тэр 15 секунд 30 секунд зүгээр л яг тэр хүний дулаан энергийг мэдрээд тэр хамгаалтанд байгаа гэдгээ мэдрээд явах надад илүү үнцэнтэй байгаа даахгүй. Тэг анх тэрийг мэдхгүй манай хүн нэг тайвшруулах гал тий ингээд яасан гэх хэлдэг. Нэг хоёр удаа хэлсэн юм аа. Тэгээд өөрөө ойлгоод тэрсэн. Тэгээд нэг удаа аягүй сэтгэлээр унаа тэрсээд ойлоо тий тэгсэн чинь надад би чамайг үнэхээр супер хүчтэй эмэгтэй хүн гэж боддог байсан. Тэнгүүт яг одооний энэ байдлыг чинь харангуут би бас чиний нэг тий ийм шин чанарыг чинь мэдэж авч гэл тэгэл намайг яг тэрхт нь би надад бүр үнэхээр гоё санагдчихсэн. Зориг дутагдах мөчүүд хин нэгний түүхэл чамайг төшдөг. Subscribe хийгээд 7 хоног бүр хамтдаа шин түүх сонсцгоё.